За баярлалаа. Тэгэхээр Оюу Эрдэнэ ерөнхий сайд харуулж ирж байгаа багийг сайд нэр дэвшиж байгаа нэр дэвшнэр дэмжиж байгаа. Та бүгдийнхээ бас зөвдөн зөөлөн бурууд нь бас хурц байж Монгол ардын намын мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэхийн төлөө хамтарч ажиллана. Аль болох алдаа ба гаргаараа, аль болох амжилт гарахын төлөө ажиллаараа гэдэг юм өмнө хэлье. Тэгэд н хоёрхан зүйлийг захиж хэлчихэж байгаа юм бэ. Та бүхний бас болж байгааг бас тэмдэглээд авчиж үсгэж байгаа. Нэгдүгээрт нь та бүгдийн ширээн дээр өдөр тутам уншиж байх, судалж байх, байн харж явах зүйл бол Монгол улсын одоо ширээний чинь хууль бол Монгол улсын үндсэн хууль. За дээрэс нь засгийн газрын тухай хууль, яамны эрх зүйн байдлын тухай хууль. За дөрөвдүгээрт нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль шүү. Шийдвэр гаргахдаа энэ бүх хуулиудыг уншиж судалж, энэ бүх хуулиудад нийцүүлж шийдвэр гаргахын төлөө таа гэдэг бас барьж ажилласаа гэж үсэж байгаа. Өнгөрсөн хугацаанд бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн Монгол Улсын хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж үндсэн хуулинд оруулсан. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль баталсан. Шинэ орчинд тийм үү, шинэ одоо хууль эрх зүйн орчинд ажиллах гэж байгаа. Хууч өнгөрсөн 30 жил бид нар замбраагүй, бодлогогүй, бодлого нь тодорхой бас бодлого нь тогтвургүй ингэж явж ирсэн. Үүнийг засах гэж Оюу Эрдэнэ сайд бид бас хамтарч ажилласан. Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын бичгүнд баталсан. Тийм болохоор таа бүхэн бол энэ саяны хилдэг дөрвөн хуулийг байнга одоос анхаарч анзаарч байгаасаа хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг бас орхичод байдаг юм шүү гэдэг нэгдүгээр нь хэлээ. За хоёрдугаарт нь бас бид бүгдийн таа бүхний одоо ширээний бас хууль төрүн ширээний хууль ярьсан бол одоо ширээний ном шиг одоо тийм ширээний байнга одоо анзаарч анхаарч байх бас бичгэрэмт бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн заасан 5 бодлогын бичгэрэмт байгаа. Бодлогын бичгэрэмт нь одоо урт хугацааны хөгжлийн бодлого Монгол улсын хөгжлийн алсын хараа 2050. За 7 хөгжлийн зорилт хөтөлбөр байгаа 10 жилийн хугацаатай. Энэ хоёр бол бодлогын бичгэрэмт. За төлөвлөлтийн 3 бичгэрэмт байгаа. Энэ бол Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө. 1990 оноос өмнө бид нар 5 жилийн төлөвлөлдөг байсан. 90 оноос хойш төлөвлөгөө болсон. Энэ 5 жилийн төлөвлөгөө таа бүхэн бас барьж ажиллах ёстой. За мөн одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр. За мөн одоо сайдын засгийн газрын үйл ажиллагааны жилийн төлөвлөгөө. Энэ бол төлөвлөлтийн 3 бичгэрэмт байгаа. Энэ бүгдийг л хэрэгжүүлэхин төлөө одоо өдөр тутам бас анхаарч энэ бүхнийг яаж хэрэгжүүлэх ордын хугацаанд яаж амжилттай хэрэгжүүлэх вэ, яаж зөв хэрэгжүүлэх вэ гэдгийг анхаарч ажиллах ёстой шүү. Үүнээс өөр одоо бодлогын бичгэрэмтүүдийг улсын хурлаар батлуулах гэдэг гүйгэдэх шаардлагагүй. Шаардлагатай салбарын хууль эрх зүйн орчныг сайжруулах хуулиуд бол улсын хурлаар орж ирэх бах. Ийм байдлаар бас нэг жоох анхаарч ажиллахгүй бол тэгээд өнгөрсөн хугацаанд харж байгаа сая бас хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг үндсэндээ хэрэгжээд нэг хагас жилийн хугацаа өнгөрлөө. Улсын хурлаар ажлын хэсэг гарч дүгнэлт гаргасан. Энэ дээр шин сайд нар аймгийн нийслэлийн засаг дарга нар бас харьцангуй одоо бас мэдээлэл багтаа энэ хуулиудаас хэрэгжүүлэх тал дээр харьцангуй одоо сул ажиллаж байгаа нь анзаарэгдсэн. Тийм болохоор цаашдаа Монгол төрийн бодлого тодорхой байх ёстой. Монгол төрийн бодлого тогтвортой хэрэгжих ёстой. Монгол төрийн бодлого залгам чанартай байх ёстой. Энэ бүгдийг л таа бүхэн анхаарч анзаарч ажиллах ёстой шүү. Тэгэхгүй одоо юу гэдэг шал өөр. Өнөөдөр тэмээ гэж ярьчаад маргааш нь ямаа болоо явчихдаг. Өнөөдөр хийний шилчээд маргааш нь үгүй гэж хэлчихдэг. Ийм байдлаар одоо юм бодлогогүй, тодорхойгүй, тогтворгүй байж болохгүй шүү. Энэ бүгдийг л таа бүхэн нэгдүгээр нь ширээний хуулиуд, дөрөв хууль, за хоёрдугаарт нь бодлогын одоо ширээний ном болох одоо бодлогын 5 бичгэрэмтийг л байнга одоо хэрэгжүүлэх нь өдөр тутам одоо анхаарч ажиллараа гэдэг захиж хэллээ. Тэгээд таа бүгдийнх ажилтнаас амжилт хүсье.